За, ойрд далайн эрэг дээр ирээгүй. Ер нь их удсан байна. Тэгээд өнөөдөр сая энд нэг ирээд далайн эрэг дээр нэг жаал алхлаа даа гэж бодоод явж байна. Далайн эрэг рүү очиж усны шаргаан, шаагаан, давалгаан, цохилоон сонсъё даа, сонордъё даа. Тэгээд одоо бас нүргэлээл бас дуу сонсогдож байд юм даа. Өнөөдөр чи энд чи хэдэн юм бэ? 16 нуу тийм ээ. 2025 оны 1 сарын 16-ны өдрөө гэж тэгээд ийм өдөр ирчгээд далайн эрэг дээр болвол хөл хөдөлгөөн багатай байна гэж. Ийшээ явна шүү. За, ямар ч байсан нэг тийшээ бас нэг харуулчихъя даа ингээд. Цөөхөн хүнтэй байна. Нүргэлээл, нүргэлээл тэгээд одоо сайхан магнадаа нэг дуусснаас нь хүрчээд нэг сайхан. Буцъя даа гэж. Тэгээд би нөгөө нэг хэлэх дуртай ч та ярих дуртай. Энэ их усны цаана Жапан гэдэг улс байгаа. Тэрний дараа Корея гэдэг улс байгаа. Тэрний цаана тэгээд одоо Хятад, тэгээд Монгол гэдэг улс орн маань байгаа. Тэгээд за, нүргэлэн орж ирж гин үү? Сонсогдож байна уу? Нүргэлэн яаж байна вэ? Зөө тэнд олон жижигхэн нөгөө нэг далайн жоомнууд, далайн жоом л юм даа одоо тэгээд тэд нар чи одоо жоом хорхой бясаа түүж иддэг шувуунууд түм түмээрээ бум бумаараа. За, тэнд нэг нөхөр одоо тэгээд бас ус руу орох гал явж байд юм даа. Янзтай. За, бодвол одоо энэ сайхан нүргэлээ сонсогдож байгаа байлгүй дээ. За, энэ нэг том давалгаа ирж байна. Гүнзгий амьсгаа авлаа. Энэ хэдэн жижигхэн юмнууд хөрхэд одоо усны давалгаанаар шидэгдэж ирсэн, гарч ирсэн хорхойнуудыг түүж өгнө шүү дээ.. Аа, сүртэй сайхан байна. Яасан ч хурдан явдаг энэ нэг жижигхэн биеэрээ зүгээр жоргонд л зүгээр жоргоноо л явчихдээ юм. Тэр одоо юу идээд байгаа юм бэ хөөрхий? Өө, тэр давлгаанаас зугтаад наашаа гүйж байгааг нь хараарай. Аа, за сайхан байна. Яа, үү. Яа, за тэгээд далайн эрэг дээр ирсэн юм чи одоо тэгээд далайн ижид нэг юу хаста тэсхэм хүйтэн ус байна. Тэсхэм чи юу ах вэ? Хөлөө нэг сайхан эрчим хиймээр байна. Ай, бас л хүйтэн байна шүү. За, тэр улсуудыг тийшээгээ тэр ингээд янзтай. Энд нэг хоёр нөхөр одоо гулгах гэж байгаа юм уу, яах гэж байгаа. Бас ирсэн байна. Яа. За, ийшээгээ харъя. Энд нэг эмэгтэй нэг бишгүүр шиг юм уу нэг юм үлээж байна. Сайхан далайн давлгаа сонс доо. Оо, тэгээ сайхан. За, энэ нэг уснууд ирвэл Үу. Янзтай. За, ингээ хамаг юм юм. Яй. За, тэр өстой том давлгаа ирж байна. Аа, эдгээр өстой том давлгаа ирж байна. Жоохон хойш явах бол. Тэр сайхан ингээд булхаад авч байна. Бас юу юуг үсрээд орчдоггүй юм байна. Бас ингээ эхлээд ингээд юм норгоод, хөл гараа норгоод эд чи бас тархи толгойгоо норгоод бас ингэдэг юм байна.